你那个是教是什么来着？那个阶段，教师阶段。教师阶段。不是阶段，对。我忘了。不是说总给你发，你上次给我很长时间了。你现在要研究什么来着？啊，那个教师短缺。教师短缺是吧？对。啊，那么就按照刚才逻辑问了，为什么要研究教师短缺？我觉得你把这些问题啊想到这个你现在研究的话题来这个。Тэгэхээр энэ 8 дугаар хичээлийн маань сэдэв нь 你去哪儿我就去哪儿өмнөх хичээлээр татсан. 第八课。 За хоёулаа уншъя. Бүү хамгийн. Эхнийхээр бид нар зайг ашигласан. Өнгөрсөн 7 хоног тэд нар хоолны газар явсан. Тэгээд эндхийн дуу маргааш дахиад авах гэсэн юм байна. Тэгээд今天的сургалт юм байна。而现在那个让王一凡转给你那个 Сайн манай удирдагч хэлж байгаа байхгүй юу? Ер нь бол ингээд бакалаврын магистрийн одоо Монгол оюутан, Орос оюутан, Тайланд оюутан эд нар бол манай боловсролын салбарын төгсөөгүй гэж байгаа байхгүй юу, төгсөөгүй гэж. Тэгээд доктороос гэх юм бол бас ингээл Тайланд, Япон, Орос гэл ийм оюутнуудыг бас манай боловсролын салбар төгсөөгүй гэнэ. Ер нь бол төгсөж чадаагүй. Шантарсан эсвэл ингээд нөгөө хангалттай байж чадаагүй. Тэгээ одоо бас нэг Монгол оюутан байгаа докторын 3 дахь курсын. Тэгээ би ч одоо 1 дугаар курс шүү дээ. Тэгэнгүүт ингээ багш надад ингээд дарамт өгч байгаа байхгүй юу. Я нэг Аа. Зүгээр л дипломоо бичиж эхлэх байж л эхлэв ч гэж би зүгээр нэг ерөнхийдөө нэг юм бичсэн байгаа, тэгээ тэрийг багшид өгүүлнэ. Гэхдээ яг ингээ бүр алдаж бичиж эхлээгүй байхад ингээ дарамтлаад хэлж байгаа байхгүй юу. Яа. 8 За 7 дугаар хичээлийн маань сэдэв нь 我跟他都认识5年了би танилцаад 5 жил болсон. 第七课，我跟他都认识5年了。 зөв одоо зөгийн ард бид нар туслалцсан бичиж байгаа. Энэ хоёрын гол болохоор бид цаг хугацааны үйлдлийг буюу цаг хугацааны үйлдлийг бичиж байна. Жишээ юм бол та 工作了多年 3 жил ажилласан, 3 жил ажиллаад болчихсон. Үйл явцын үргэлжлэх. За тэгвэл холбоо гол ажил өгүүлбэрийг дуусгах. 他坐了20个小时飞机，20 цаг онгоцонд сууж явсан.